Сайн байцгаана уу хүн үзэгчтэй. Өнөөдөр манай дефакто нэвтрүүлгийн зочноор Монголын бэлчээрийн асуудлын тухай онцгой сонин санал дэвшүүлж байгаа. Tseelei-гийн Enkh-Amgalan хөдөө аж ахуйн эдийн засгч оролцож байна. Tseelei-гийн Enkh-Amgalan Ногоон Алт бэлчээрийн экосистемийн удирдлага төслийн менежер. Тэрээр Их Британий Манчестер хотын их сургууль нийгэм судлал, хөгжлийн эдийн засгийн чиглэлээр магистр, Швейцар улсын Цюрих хотын технологийн их сургуульд докторийн зэрэгэ хамгаалсан. 2008 оноос эхлэн Швейцарын хөгжлийн агентлагийн санхүүжилтээр хэрэгжүүлж буй Ногоон Алт төслийн менежерээр ажиллаж байгаа. Өмнө нь хүнс хөдөө аж ахуйн яамны бодлого, стратегийн газар болон хустай нурууны байгаль хамгаалах цэцэрлбэрийн удирдах газарт мөн ажиллаж байсан байна. За сайн байна уу та? Сайн байна уу. За та болохоор Улс аймгийн төс сумын хүн. Хөдөө аж ахуйн дээд сургуулийн эдийн засгчаар төгссөн хөдөө аж ахуйн. Швейцарын Манчестерийн их сургуульд нийгэм судлал хөгжлийн эдийн засгийн чиглэлээр магистр хамгаалсан. Швейцарын Цюрих хотод докторийн зэрэг хамгаалсан. Хөдөө аж ахуйн чиглэлээр ер нь бэлдэж болох, улс орон бэлдэж болох бүх төвшөнд одоо та өөрөө ингэж яваад сураад ирсэн. Тэгээ та мөн саяхан энэ Монгол улсын өнөөдрийн бэлчээрийн байдлыг дүгнээд одоо жишээлбэл та 60% нь одоо доройтож байна гэж хэлсэн байна тийм ээ. Бүх нутгийн шүү дээ. Тэгээ энэний бүхний цаад шалтгааныхын цаана энэ бэлчээр чинь хэний ч биш болчихжээ. Нийтийн өмч буюу Ллойдийн хэлж ирсэн шиг та одоо нийтийн өмч имэгнэлээ гэд нэрсэн байна. За. Яагаад ингэж хэлэх болов? Энэ сэдв бол бас миний хувьд таны хэлдгээр мэрэгжлийн хувьд ч гэсэн бас одоо миний төрсэн нутаг одоо аав ээж те өссөн орчин гэд энэ бүх одоо миний амьдралын бас нэг хэсэг болсон асуудал юм л да. Тэгээ тийм учраас би энэ одоо 10 гаруй жил энэ чиглэлээр судалгааны ажил бас хийж байна. Энэ чиглэлээр олон төсөлбөрүүд бас ажиллаа. Орон нутгтаа бас очиж одоо автоматн садан гэдэг өөрийнхөө одоо чадах мэд хүмүүсийн хэмжээнд бас энэ ажлаа сурчлаа таниулаа явж байна л да. Тэгээд ингээд үцхээр ерөөсөө одоо үндсэн хуулиар бол бэлчээр бол төрийн өмч. Тэрэн дээр бол малчууд хувийн аж ахуй эрхлэгч малаа одоо өсгөө дадгуулаад амьдралаагаад явж байгаа. Тэгээд манай энэ нийгэм чинь бас яг одоо энэ орчин нөхцөлд манай Монголын хөгжлийн бас нэг юм зааг гэдэг юм уу те бас нэг хөгжлийн зөрөг дээр хичээд байна удаа гэж би бодоод байгаа юм. Яагаад тэгэхээр одоо сүүлийн 25 жил манай малын тоо өслөө гэл одоо 60 сая боллоо гэл манай ихэнх хүмүүс маш их талархалтай гэдэг юм. Ер нь бол одоо бид нар хөгжиж जैन дэвж जैन тэгээд үзээд байгаа. Гэтэл нөгөө малын тижээж байгаа бэлчээр нь одоо талхагдаад сүүлийн 8 жил гаруй явуулсан судалгааны дүнээс нийт газар нутгийн 65% нь доройтсон гэж байгаа. Доройтсон гэдэг чинь ямар утгатай байна вэ гэдэг нь бэлчээр гэдэг чинь байгалийн баялаг. Тэрэн дээр байгаа өв сургамал тэгээд яванда хөрс газрын гадрах тэрэн дээр зөвхөн одоо малчтын мал биш дээр нь байгаа одоо зэрлэг анамдтын амьдрах орчин ерөнхийдөө аюул учрууд байна гэсэн ийм дүгнэлт гараад байгаа юм. Тэгээд ингээд орон нутагт яваад үзэхээр одоо энэ бэлчээрийн асуудал хэн хариуцах юм бэ? Одоо бэлчээр ингээд талхагдаад оройтод байна. Малчтар нь очихоор малчтнаас хариуцах олигтой юм хэлэхгүй. Ер нь бол бэлчээр нэг талхагдаад байгаа. Одоо бид нар малын тоо ихтэж байгаа, малын тоо цэдэрсэн. Одоо хэн арга хэмжээ авах хэрэгтэй? Энэ одоо хэний эрх үүрэг вэ гэхээр малчт нь их одоо бас их ойлголт муутай. Энэ талаар юу ямар ч мэдээлэл бас байхгүй. Гэхдээ асуудлаа бол ингээд ойлгоод байдаг. Сумын засаг даргатай ч юм уу, аймгийн засаг даргатай тэнд хариуцж байгаа мэрэгчнүүдээ очихоор бас олигтой юм мэдэж өгдөг. Тэгээ яг ингээд хууль эрхцэн орчин судлаад үзэхээр ерөөсөө манай энэ нийт газар нутгийн одоо 70 гаруй үеийг эзэлж байгаа энэ бэлчээр гэдэг энэ маш том нөөцийг зохицуулах хууль эрхцэн орчин ерөөсөө байхгүй. Бэлчээрийн хууль, бэлчээр ашигладаг зохицуулдаг энэ төрийн том хэмжээг зохицуултын ашиглалтыг зохицуулж байгаа ямар нэгэн тийм эрхцэн орчин хэн ямар үүрэг хариуцлах хүлээх ёстой юм. Ялангуяа одоо бэлчээр дороож байгаа нөхцөл байдлад. Тэгээ ингээд цааш нь яваад үзээд тахаар газрын хууль дээрээс хоёрхан залт гэдэг. Тэр нь болохоор одоо өвөл хаврын бэлчээрийг малчид сайн дэрийн үндсэндээ зохион байгуулалтандагаар ороод гэрээгээр ашиглаж болно гэсэн нэг ийм ганцхан залт байгаа. За тэгээд иргэний хуулийн тэрийг одоо иргэн хүний хувьд төрийн хэмжээг ашиглаж байгаа энэ хүн одоо малчид ямар үүрэгтэй юм бэ гэхээр бас тодорхой хэмжээний байгалийн нөөцийг ашиглахдаа одоо иргэн хүн тодорхой үүрэг хариуцлагатай байх ёстой гэсэн ийм залт байгаа юм. Байгаль орчин гэдэг үднээс одоо бэлчээр чинь байгалийн нөөц гэдэг утгаараа үзэхээр хөрсийн үсийг хамгаал, байгаль орчны хамгаалтын хууль энэ төр гэж зөндөө. Тэгээ энэ болон хуулиудын дунд ингээд нөгөө бэлчээр гэдэг юм маань ерөөсө тэр утгаараа баг ингээд дунд нь одоо гэдэг юм орхигдсон яваад байгаа байхгүй юу. Тэгээ тэрийг ялгаж тодорхойлоход хэцүү юу? Хот суурийн газар гэж байна. Тэгээ одоо ер нь таны тэр
таны өөрийнхөө нийтлэл гаргаж тавьж байгаа асуудал бол ингээд нийтийн өмч гэдэг маань хэнийч биш юм аа гэдгийг 200 жилийн өмнө англичууд бас юм олон хоньтой байхдаа бүр бас манайх шиг байдалд ороод хүн болгон хонио өржүүлээд хамаг бэлчээр нь унаад эхлэхээр тэгээ шийдвэр гаргасан байж хоорондоо ярьж байгаа. За бүгдээрээ хамтын эзэмшлийн газар гэж байна. Энэ газар руугаа би хичнээн тооны одоо миний өөрийн англи коттеж байна тийм ээ. Өөрийн одоо манайхаар өвлж өгн юм шүү дээ. За би ингээ хонио эндээсээ гаргалаа. Миний коттежээс цааш одоо өвлж өгнөөс цааш та бидний хамтын газар. Энэ хамтын газар руугаа тодорхой тооны адилхан тооны хонь оруулахгүй бол бид нар ерөнхийдөө устгаад дууслаа гэдгийг маш том хэрүүл зодон болж шийдсэн байгаа юм. Тийм ээ. Тэгэхээр хэрвээ энэ рүү илүү хонь оруулах юм бол нөгөө хүн чинь ямар нэг хэмжээгээр хариуцлага хүлээх болохгүй. Тийм. Бусдынхаа эрх ашиг талдж ийн гэсэн үг тийм. Монголын нөхцөлд яаж хийж болох вэ? Энэ дээр одоо сүүлийн 10 гаруй жил одоо зөвхөн миний одоо ажилдаг байгууллагаас гадна зөндөө бол Монголын эрдэмтэд бас санал болон уралдал тодорхой хэмжээний туршлагууд бий болж байна. Сайн туршлагаж бий болж байна. Бид нар бас уламжлалаа хүмүүс ингээд бэлчээрээ одоо зохицуулъя, эрх зүйн орчинтай болъё, бэлчээр ашиглалтыг бас тодорхой хэмжээгээр одоо хяналт тавь энэ төр гэхээр одоо нүүдлийн мал аж ахуйж ингээд та хамаагүй нүүдлээ явж явах хэвээр маа нүүдлийн хязгаарлалчаар болохгүй гэдэг байхгүй. Гэтэл манай яг малчтын дунд яваад үзэх чинь угаасаа малчтын дунд тийм зохион байгуулалт тэр одоо юу гэдгийг хүмүүс social fencing бий одоо үл үзэгдэгч хэлгэж нийгмийн хэлгэж нэрлэдэг юм уу та. Одоо өвлжээ хаварж байгаа нь ерөөсөө л тэр нэг хэсэг айл бол бүр үе удмаараа ингээд ашиглаа яваад ирсэн тэр тодорхой хилтэй. Одоо зүгээр одоо жирийн жилд бол тэр хилийнхаа дотор л одоо тэр малаа адгуулдаг. Бүр одоо Увс аймгийн 100 говь сүм гээд бүр тэр социализмын үед бүр алдартай яг тэр бэлчээр бүр өдрөөр хүртэл хуваарлж ашигладаг тийм нарийн зохион байгуулалт байсан байгаа байхгүй. 7 хоногийн өдрөөр найд хаана ямар бэлчээр ямар малаа малах уу гэх тэр нь бүр ингээд нарийн зохион байгуулалт. Тэрийгээ тэр хотелийн тэр 10 байна уу 5 байна бүх малчт нь яг тэр хуурийнхаа дагуу малдаг. А уламжлаа харах юм бол ерөнхийдөө нөгөө манай нүүдлийн мал аж ахуйч угаасаа тэр хотелаараа нэг хүн тутагснараа ингээд бэлчээрээ зохион байгуулалтаар ажиллаад ирсэн тийм уламжлал нэг байж байгаа байхгүй. Тэр тогтолцоонд бүр байж байгаа. Өөрөөр хэлбэл одоо сүүлийн жишээлбэл одоо Баруун аймгийн одоо бүр нэрийн хэлэгч чинь одоо завхны хойтлын сүмүүд одоо ховдын уянж булган эрдэн булган гээл одоо усын 100% малчин наран булаг гээл яг нөгөө нэг малчт нь яг л уламжилт одоо хэдэн 10 мянган жил яг л энэ дөрвөн үлэлийн бэлчээр энэ айлууд ингээд хамтраад ажиллаа яваад ирсэн гэсэн тэр зохион байгуулалт нь байж байгаа байхгүй юу. Тэгээ сүүлийн үед яг одоо нөгөө нэг малын тоо хяналтгүй өсөөд малчтыг чи одоо баг мянгад малчин бол малаа өсгөөдөө сайн гэл нэг иймэрхүү мессеж өгсөн чинь нөгөө нөхдөө чинь бэлчээрийнхаа даацаа хэтрүүлээд ажиллаад байгаа байхгүй. Тэрэндээ л асуудал байгаа. Тэр нэг талаасаа нөгөө талаасаа хотод байгаа хүмүүс өөрсдөө хизээч хөдөө амьдэрдгүү бүртлөө мал худалдаж аваад өөрийн малчинтай болоод тэгээ тэр малчин юу идэж байгаа тохоо ямар ч хариуцлага хүлээхгүйгээр нөгөө малчин бол малын амьдлыг байлгаж байгаа болсон маягаар нэгдүгээр. За хоёрдугаард энэ хүмүүс тодорхой газрын шууд за ингээд яагаад авчиж байгаа юм. Хашаа бариа. Тий хашаа ийм тийм юм барина гэдэг мөнгөтэй хүмүүс. Тэгээ нөгөө саяын таны ярьсан тэр нийгмийн өөрийгөө зохицуулж исэн харилцааг алга болгочлаа шүү. Одоо манай нутаг гэдэг ойлголт гээд нутгийнхаа хүнд ингээд хөдөө аль шум гэж ярихаар тэр бол тэр хүний хашаа. Тийш очих болох. Хашаа барьсан юм чинь. Тэр тентхийн нөгөө өшөө нэг юм хурдан мордууд гээд адуу олноор ингээд тавьчих чинь тийм ээ. Тэгээ энэ аж ахуй маань өөрөө ингэж одоо Монголын нүүдлийн аж ахуй өнөөдрийнхөөроо явж чадхаа байлаа гэж хэлж байгаа байхгүй юу? Үндсэндээ болчлоо гэж тийм. Тэгээ одоо тэхийг шийдвийн тулд та нэгдүгээр малынхаа тоог хязгаарлах хэрэгтэй байна. Хязгаарлахын тулд энэ нийтийн бэлчээрийг зөв удирдъя. Тэр удирдахад тэр тухайн багийн гишүүд нь оролцох ёстой. Чи яамны дарга очиж болохгүй шүү тийм ээ. Тэгэхээр багийн яг ийм маягаар оролцох хүсэл эрмэлзэл мэдлэг аль зэрэг байна вэ? Тэгэхээр яг малчтын хувьд бол ингээд үндэ малчд бол ингээд сүүлийн 25 жил ер нь малчтай яг ойр дотон ажиллаад энэ асуудлыг ойлгуулад ингээд удирдаа зохион байгуулалт явж байгаа юм ер нь баг байхгүй л байна л да.
Тэгээд ерөнхийдөө ингээд очоод таны хэлдгийг зөвлөд одоо ингээд нөгөө тоглоомын дүрм тодорхой биш болохоор малчид бас ингээд өөртөө бас жоохон ингээд ойлгомжгүй байдалд очоод байгаа байхгүй юу. Жишээлбэл одоо яг ингээд уламжилт хэл байлж гэсэн тэр малын тоон хэтэрсэн одоо хин хариуцлах хүлээх. Жишээлбэл та өдөр ингээд нийлээд нэг хотел байлаа гэхэд та бол 1000 мал чинь. Би бол 207 мал та. Гэтэл таны доо бэлчээрээс таны одоо малын доо бэлчээрийн дац хэтрүүлээд миний бол 200 байгаад. Тэгэхээр та бол илүү хариуцлах хүлээнэ. Яагаад гэвэл та тэр бэлчээрээс илүү нөөц одоо илүү их ашиг тус хүртэж байгаа учраас тэгээ тэр хоёр хүний чинь хооронд ямар нэгэн тийм харилцаа бий болоод энийг нь төрөөр зохицуулж өгөхгүй бол болохоо хичээд байгаа байхгүй юу. Багаас гадна одоо ингээ баг дотор яваад байгаа чинь багийн малч чинь бас хоорондоо яг одоо дөрвөн үйлрлийн бэлчээрийг ашигладаг нэг тодорхой нэг бас нэг тийм хотел ч юм уу нэг нутгасныхан тийм нэг балчтын бүлгийн зохион байгуулалтанд бас ороо яваад байгаа байхгүй. Малч чинь одоо ингээ хүлээгээд төрийн бодлого байхгүй болохоор өөртөө тодорхой арга хэмжээнд аваад хэлж яана л та. Одоо энэ хэсэг газар бид ингээ зүүн намар хавар үйлжөөндөө байдгийн маа энэ хэсэг газраа одоо ингээд одоо бэлчээрийнхаа одоо сэлгээ нүүдлээ ингэж зохицуулъя. Манай хэд одоо энэ хэсэг газар эндээ үед хавар одоо 4 сарын 10 хүртэл байна. Тэгээ бүгдээрээ нэг зэрэг нүүгээд энэ хэсэг газар амраагаад 9 сарын 1 хүртэл нэг ч айл орж ирэхгүй шүү энэ төргээд өөртөө тийм зохион байгуулалт санаачлахад гарч байгаа байхгүй юу. Тэгээ бид нар одоо юу хүсэж яах вэ төрөөс энэ бий болж байгаа санаачлахуудыг нэгтгээ тэрийгэ төрийнхөө бодлогоор дэмжиж өгч хинч төрийн газрыг одоо хувьчлах тухай яриаггүй байна. Зүгээр төр одоо өмчөө хин одоо ашиглаж байгаа малчт нь ямар эрэхтэй ямар өөрхтэй хүмүүс юм бэ яаж ашиглахыг эдгээр л тодорхой болгоод өгч гэсэн ийм л зохицуултыг бид нэр санал болгоод байгаа байхгүй юу. Явуулахын тулд ингэж болохгүй жишээ нь малчтад багуудыг хоршуулад за нэг 20 айлтай баг гэж бодъё л доо 20 гишүүнт 20 айл болгон өөрийн өвлжөө байгаа. Өвлжөөгийн тодорхой талбайгаар өмчлүүлээд тэгэхээр тэр хүн зарж болохгүй. Зөвхөн үе удамдаа үргэлжлүүлж болно. Өмчлүүлээд. Тэгээд тэр өвлжөөнөөс цааш ерөнхий газруудаа бид яг адилхан тооны мал оруулна. Илүү тооны мал оруулсан илүү татвар төлнө. Тийм зохион байгуулалт ер нь бол одоо жишээлбэл нэг тэр чинь нөгөө ингэж яригдал байгаа л да яхав арай нэг тэр зохион байгуулалтанд ороход бол малчид орчод байгаа. Ер нь бол бэлчээрийн дац хэтрэх гэдэг тэр бүгд ойлголттой болчиход байгаа. Тэгэхээр яг одоо нөгөө нэг сумын захиргаа ч юм уу хин нэг нь одоо малчид хоорондоо ингэж зөвшөлтцөөл яхав та 1000 малта би 500 малта би 200 малта тэгэхээр та илүү малахад өгцөөл та илүү цөөл би одоо нийт одоо энэ жил их чинь манай бэлчээрийн дац нийтээр 1000 толгой малаар одоо илүү гарцсан байлаа гэхэд 200 толгой малтай хүн чинь тийм ихээс арч чадахгүй ч нөгөө 1000 та 500 та нөхөр энэ зохицуултыг л хооронд нь нэг тийм одоо ямар нэгэн тийм хуулийн механизмаар зохицуулж өгөхгүй яг малчид өөрт нь хүлээхээр бас хэцүү. Хоршоо гэдэг асуудал чинь би бас ингээд хоршоог тэр бэлчээрчдийн хэсгийн зохион байгуулалт ч юм уу тэр бэлчээр ашиглалтыг холбохоор бас хоршоо гэдэг чинь мөнгөний асуудал ихтгэлцлийн асуудал яригддаг байхгүй юу. Тэгээ саяхан нэг манай одоо жишээлбэл нийтдээ баруун аймагт бид нэг 60 гаруй хоршоодыг ингээд бүр анханаас нь зохион байгуулалт бэхжүүлээд явж байна л та. Тэрнээс одоо нэг яг одоо хоршоо гэдэг утгаараа хөгжөө явж байгаа нэг 30 гаруй байна. Тэгээ манай нэг сая сүүл нэлээд туршлагатай хоршооны одоо зөвлөх багш ярьж илээ. Ерөөсө 3 төрлийн хоршоо яг ингэж энэ нэг шилжилтийн энэ процессын донд яг одоо тогтвортой хөгжиж явж чадж байна гэнэ. Нэг нь болохоор тухайн тэр хоршооны дараадаг итгэл. Өөрөөр хэлбэл би танд мөнгөө одоо хөрөнгөө найдаж болно. Энэ хүн миний түүхийдэг аваачаад үйлдвэрт одоо худалдахдаа энэ ямар нэгэн байдлаар миний одоо түүхийдээс одоо буруу зөрөө үнэн ч юм уу дундаас нь ашиг хонж харахгүй. Тийм учраас би одоо энэ Энкх-Амгаланд оршооныхоо хөрөнгөө харьцуулаад түүхийд өгөөд байна. Хоёрдугаарт нь болохоор тэр яг тэр төрөний битүүрийн ярьдаг тэр хоорондоо нөгөө ямар нэгэн тийм ашиг сонирхлоор нэгдсэн одоо тийм нэг итгэдэг найз нөгөө тамаатан садан зохион байгуулсан тэр хоршоо яг илүү урт хугацаанд насалж ингэж яагаад гэвэл нөгөө гэр бүлийн харьцаа аав нээжтэй ахтай хамаатан сайн өгсөн нэгэндээ итгэж штэ тийм учраас хөрөнгөө орж болж байна. А 3 дугаар хин гэх юм бол маш их хөрөнгө одоо нилээ их одоо хөрөнгөөр хоорондоо нэгдсэн тийм хүмүүс хөрөлвөл тэр дундын хөрөнгөдөө одоо саяас ч юм уу 2 3 4 сая дундын хөрөнгө нилээ их болсон тохиолдолд нөгөө хүмүүс чинь оршоогоо орж авахгүй оршоондоо байгаад байгаа гэж байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ бэлчээрчдийн хэсгийн асуудал чинь бэлчээр ерөнхийдөө малчтай ингээ ярихад бол хамгийн үндсэн асуудал нь бэлчээр. Бэлчээр одоо бэлчээргүй бол ер нь малгүй бол тэгээд одоо миний амьдрал оршин тогтмоо гэдэг. Тэрэн дээр нь үндэслээд харин тийм тэрэн дээр үндэслээд тэр хотел таны сая яриад байгаа тэр хотел нэг нутгуусныхын зохион байгуулалт нь орсон хүмүүсийг эдийн засгийн бас нэг талаас нөгөө малчтыг оршуулах бас эдийн засгийн тийм тодорхой инсентив байх хэрэгтэй. Тэгвэл өөрөөр хэлбэл одоо малччин гэж штэ биний мал одоо ингэ илүү гарчлаа би зармаар байна зах зээл байхгүй. Мал нь өвчтөй учраас тэгээд одоо шилэл одоо би танд ингэ санал хэлэхэд одоо шилэл манай Баян грамын богц цомынхын зөв нэг багаас чинь 6000 хонь ямаа зармаар байна штэ. Зарна гэд илүүдл одоо ингэ тооцоо гаргацсан малчид сууж идэг. Тэрийг одоо хаана зарах вэ? Тэрийг авдаг үйлдвэр алга, үн тохирлж байгаа хүн алга. Тэр чинь малчид одоо үнэхээр бэлчээрийнхаа даацаа хитэрж байгааг мэдж байгаа. Энийг нь одоо зах зээлтэй холбож өгдөг тэрх нэгсэн бас байхгүй. Нэг талаасаа. Тэгэхээр нөгөө хүмүүс чинь ингээд бэлчээрийнхаа даацаа хитэрж байгаа ч гэсэн одоо тэрэнд гарах шийдэл арга зам нь айгүй
ер нь бас нэлийн хязгаарлалт болчиход байгаа байхгүй. Тэгээ би нэг зүйлийг түрүү нөгөө хэлжсэн дээр нэмж хэлэхэд яг уу энэ нөхцөл байдал та түрүүн тэр трагеди нийгмийн эмчийн өмнө л гэж ярьлаа. Бас нэг миний төвшүүлээд байгаа санал гэвэл заавал одоо бэлчээрийн газар хөвчлөх одоо түрээслэх гээл ингээл одоо бусад орнуудын тэр дуршлагыг одоо шууд автоматар авчрах хуулах бол Монголын нөхцөл буруу гэж бодож байгаа. Яагаад тэгэхээр манай бэлчээрч угаасаа байгалийнхын цаад өгдөл маш хэмцэг. Та мэдж байгаа шүү дээ одоо манай нийт одоо урж байгаа хурд үндэс бол 250 мм. Тийм одоо чигшилтэй нөхцөл чинь манай тэр өнгөн тэр бэлчээрийн тэр өнгөн үржилшинтэй хүрсэн маш нэмгэн. Ерөнхийдөө дэлхийн эрдэмтэд манай энэ бэлчээрийг маш тийм эмзэг бүтцтэй маш их тийм амархан илэгдэлд арах тийм байгалийн экологийн систем гэж тодорхойлоод байгаа. Тэгэхээр энийг бол одоо хамгийн зөв доктортой одоо удаан хугацаанд ашиглах зам зөв нүүдлийн буй сэлгэж байнга амраа сэлгэж өөрт нь өөрийнх нь нөгөө нөхөн сэргээх тэр чадварыг үлдээх маягаар явуулахгүй бол энэ өргөн нутгийн газар нутгийг нэг цөлжүүлчихвэл та нар бол ерөөсөө тэгэл энэ Монгол ус бол тэгэл тэр чигтээ улаанаараа эргэлдэл дуусан гэсэн ийм л дүгнэлт гаргаж байгаа. Та одоо Швейцарын хөгжлийн агентлагад энэ хөдөө аж ахуйн Ногоон Алт гэдэг төсийг хэрэгжүүлж байгаа менежер тийм ээ. Танайхан энэ ер нь энэ бэлчээрийг өнжөөгөөд өөрөөр нь нөхөн сэргээх боломж олгоё гэдэг туршилтыг хаана хийсэн тэр ямар үр дүнд хүрсэн тухайд ярьж байгаа. Тий, ерөөсөө энэ бэлчээрийн төлөв байдлын үнэлгээ гэдгийг бол бараг 8 жил одоо манай баг болгон дээр нөгөө бэлчээрийн төлөв байдлыг хяндаг ус цагаар байгуулагчны хяналтын хүрээлэнд зохицуулцыг байдаг штэ. Тэр зэгч одоо 1500 цэгээс энэ мэдээллийг аваад тухайн жилийн бэлчээрийн төлөв байдал ургацтай хөрсөн ямар байна гэдгийг судалдаг тийм угаасаа бүтцэн байсан. 1500 төвөөс аль баг болгоноос аль аймагуудад. Ерөөсөө бүх Монгол орнындагаар бүх баг болгоноос. Оо за. Тий. Тэрэн дээр нэмээд нөгөө багийн чинь нутагт эсгэр нийтээ 100000 газар ихэд нөгөө нэг тэр сегмент тухайн багийн одоо газар нутгийг төлөөлөх чадвар нь бас харьцангуй бага болохоор дэмээд дээр нь бид нар бараг 600 цэг үергээд 2100 цэг дээрээс Монгол орон дарыг газар дээр нь очоод бүр ингээд ургамлын бүр ингээд манай судлаачд бүр ингээд энийг бид нар Швейцарын хөгжлийн агентлаг гэж байгаа боловч энийг бол Монгол эрдэмтэд хийсэн байгаа. Ерөөсөө Монгол улсын их сургуулийн эрдэмтэд, хөдөө аж ахуйн сургуулийн эрдэмтэд, ус цагаар байгуулагчны хүрээлэнгийн эрдэмтэд, газрын харилцааг өдөр дүрцэн газрын ажилтнууд ингээд хамтраад та ингэж ярьж штэ юу Монгол улсад сүүлийн хэдэн жил 8 жил ерөөсө 2006 оноос ноцтой тоо баримттай болцсон байна шүү. Монгол улс бэлчээрийнхаа төлөв байдлын тухай сүүлийн 8 жилийн бүх датабейс бий болгоцсон. Тий. Тэгээ энэ датабейс дээрээ суурлаад 65% ороод чина гэж хэлж байна. Тий, хэлж байгаа. Тэгэхээр энийг сэргээхийн тулд та бүхэн хууль зүй засаг захиргааны зохион байгуулалтын тухай баха ярьлаа шүү дээ. Одоо байгаль талаас нь ярмаар байгаа. За. Байгаль талаас нь ярихаар та ярьсан байлээ, бичсэн байлээ. Ингээд тодорхой бэлчээрүүдийг тодорхой аймаг сумыг та хэлээрээ. Ингээд хашиж агаад, амрааж агаад би баян хөлгийн явах замдаа харсан заримыг нь. Ийм хэрэг өндөр хашаа барьсан байлээ. За ингээд яг ийм манайх шиг байдалд Англи улс 200 жил өмнө байсан тухай бид ярьсан. Тэгэхээр англичууд энэ байдлаасаа яаж гарсан тухай ихтэй хоёлаа тавчхан яриа да. Тэгэхээр яг нэг тухайн тэр тосгонд нэг л ийм хязгаарлагдал хэмжээний бэлчээрийн газартай байж л дээ. Тэгэхээр тэр тосгонд одоо гэдэг ихэнх одоо хүмүүс нь мал малж амьдардаг. Тэгэхээр тосгоны нөгөө бэлчээрийн даац гэж тэгшний хэмжээний мал одоо энэ тэр бэлчээр одоо адгуулж чадах, тижээж чадах гэдэг тодорхой тоотой. Гэтэл нөгөө бэлчээрийн дундын өмч байдаг. Өөрөлдвөл тэр 50 малчны дунд байдаг. Гэтэл нөгөө малчин болгоно өөрийнхөө эрх ашиг бодондоо малчин болгож мэдээж өөрийнхөө гэр бүлийнхаа одоо гэдгийг ашгаа нэмэгдүүлэх тийм цаана нэг тийм сонирхол байгаа штэ. Тэгэл нөгөөдөл чинь малынхаа дог өсгөөлсөн нэг мэдсэн чинь нөгөө бэлчээр гэдэг маань бүр дуусаад юу ч болоод эхэлсэн. Тэгэхээр тосгоны захиргаа малчтайгаа уулзаад ерөөсөө бэлчээр маань ерөөсөө болохоо байлаа. Тэгэхээр хэдүүлээ ярилцъя. Тэгэхээр манай бэлчээр ерөөсөө л нэг одоо гэдэг 1500 орчим мал манай бэлчээр тижээж чадах юм байна. Тэгэхээр хэдүүлээ ингээд хувааж авъя. За шилбэл 50 айл суугаад айл болгон одоо нэг энэ бэлчээр нэг 500 50 мал оруулж яа гэдэг. Ингээд зөвшөлтөлд хүрээд илүү гарсан малаа тодорхой хэмжээний одоо хэрвээ та үнэхээр одоо илүү мал маллахаар байгаа бол та одоо хураамж төл. Тэр хураамжийг чи аваад бид нэр сан бүрдүүлээд өөр хаа нэгэн газар одоо тэр хадлагын талбай хашдаг ч юм өөрөө тийм одоо илүү үйлдвэрлэл нэмж өөр одоо хөрөнгө оруулалт хий энэ төргээд. Тэгээд ингээд зөвшөлтсөд айл болгонд квот өгсөн баг. Тэгээ ерөөсөө 50 мал оруул. 50-аас дээшээ бол өөр газар бэлчээрүүл эсвэл тэр хураамж төлөөд тодорхой хэмжээний сан бүрдүүлээд тэрийгээр нь одоо хөрөнгө оруулалт хийгээд бүрөөр тижэл дарах ч юм хадлагын талбай одоо гаргах ч юм уу тийм одоо бэлчээрийнхаа бүтээмжийг сайжруулах зүйлс хийгээд. Ингэж шийдсэн баг. Тэр нь нөгөө малынхаа чанарт нөлөөлөөд олон жижигхэн мал биш том чадвартай тийм мал гараад ирлээ шүү дээ. Ер нь энэ баруунд селекци хийсэн түүхэн тийм юм шиг баг. Газар нөгөө хязгаарлагдаад тодорхой тооныхыг оруулна гэдэг.
Тэгэхээр за энэ Англи арга манай юу ч гэсэн бид нар хүмүүсийн мэдээлэлд хүргэж байна тийм ээ нэгдүгээр. Хоёрдугаар та бас бичсэн энэ тухай ер нь бол манайд алдартай малынхаа бэлчээрийг яах тухай ер нь уншигчид залуу малчдтай хийхэд бол энэ Магсаржуугийн бичсэн Бямбын 90 гуайн хянан тохиолдуулсан бэлчээрийн эдэлбэр газар гэж ном байдаг юм байна тий та хоёр. Намсрайжуугайн бэлчээр ашиглалтаа зохион байгуулалт гэж ном байна. Самбуугайн ардын нүүдлийн мал аж ахуйг сайжруулах, хөгжүүлэх гэдэг ном байна. Мөн мал аж ахуй дээр яаж ажиллах тухай ардуудад өгөх сануулга, сургаал гэсэн ном байдаг юм байна. Тэ хамгийн сүүлд доктор Жигдид Сурангуайн бичсэн бэлчээр ашиглах алтан дүрм гэх мэтээр за Монгол дотроо бэлчээрээ яаж зохицуулж ирсэн, яаж авч явбал зүйтэй вэ гэсэн монголчуудын маань энэ манай томчуудын ухаалаг хүмүүсийнхаа бичсэн нэг ном нэг хэсэг байна. За та учраас Англиг ярьлаа. За одоо хоёулаа Америкийн тэр Нобелийн шагналт авсан. Яг энэ бэлчээрийн газрыг яаж зохицуулах тухай, яг энэ чиглэлээр Нобелийн шагналт авсан тэр хүний тухай яриад хөө. За тэгээ Остромын тий. Остром чинь ер нь бол ингээд урд нь бэлчээр ялангуяа газрыг бол ховчилж ижил одоо тэр эзэнд нь нөгөө эмчийг нь ойртуулна энэ хамгийн зөв сонгодог арга гэсэн нэг ийм урсгал явж исэн юм байна л да. Ер нь явж исэн. Тэгээд за New Classic онол дээр. Тэгээ энэ Эленор Остром гэж энэ эмэгтэй энэ эрдэнэт нь хэдийгээр нийтийн өмч гэсэн нийтийн өмчт нь одоо байлгаа дундаа ч гэсэн тэр өмчийг зөв ашигладаг тийм арга замууд байна гэх. Тэгээд энэ хүний онол нэг сонирхолтой. Дандаа тийм яг бодит баримтыг их судалж үзэж нонлоо гаргасан байгаа. Жишээл Непалийн Кенд одоо тэр тариалгын талбай яаж ашиглаж байгаа, Швейцарт Альпийн өрөөний малчид яаж дундын өмчөө зөв ашиглаж ирсэн 500 жилийн туршлага ч гэдэг юм уу. Яг энэ дэлхийн улс оронд яг нийтийн өмчийн газраа, дундын өмчийн газраа зөв ашиглаж ирсэн тэр арга туршлагыг судалж байгаа 8 зарчим гаргасан байгаа. Яг энэ 8 зарчим байгаа тохиолдолд хэдийгээр нөгөө тэр бэлчээр нутг нь дундын өмч ч гэсэн зөв зүйтэй ашиглах арга замууд байна гэдэг. За хоёул одоо зарчим 8-8-аар нь хоёул хүмүүстэй мэдлэг хүргэх үүднээс явна. Нэгдүгээрх нь болохоор хил хязгаарын тодорхой болгох гэж байна. За. Манай Монголд бол хил хязгаарын тодорхой. Жишээлбэл хот айлаараа одоо өвлжээ хаваржээний бэлчээр бол ерөнхийдөө нөгөө хүмүүсийн толгойд байгаа шүү дээ. Манай хэсэг газар бид тэднийг энэ бэлчээр л ашигладаг. Энээс ашаа нөгөө доржих, дулмаагийнх учраас хүний бэлчээр одоо идэж болохгүй гэсэн. Social fencing буюу нийгмийн хил гэж тийм ээ. Тэр чи одоо хүн өөр нутгийн хүн дахиж мэдэхгүй шүү дээ. Одоо хэний нутаг дээр нь байгаа. Харин тий. Тэр хамгийн ойрхон айлдашаад асуухаар бол наадах чинь тэдэн үеийн тэр нутаг гэж хэлж шít. Нэгдүгээр хил хязгаар нь тодорхой бай гэдэг зарчим хэлсэн. Хоёрдугаар тэрийг ашиглах дүрм журмыг тодорхой болгосон тийм үү? Тий. Яг үнэ. Өөрөөр хэлбэл тэр тухайн тэр нөөцийг ашиглаж байгаа. Одоо манай Монголын нөхцөлтэй ер нь уялдуулаад явуул ирээ зүгээр юм уу гэж бодоод байна л да. Малчид чинь одоо ингээд зохион байгуулалтанд ороод манайх тэр дөрвөн үлээлийн бэлчээрээ манайх одоо 4 сарын 10 хүртэл хаварж андаа байна. Хаварж янаасаа нөгөө 6 сарын 10 хүртэл одоо цусландаа орно. Цуслангаа одоо ийм сэлгээр ингэж ашиглана гэдэг. Бүр тэр зохион байгуулалт нь одоо ингээд малчдын дунд байж байгаа. За хоёул цаг байгаа учраас эхлээд дүрмээ хэлээд. За тэгээ. За нэгдүгээр ингээд хил хязгаар нь тодорхой бай, хоёрдугаар дүрм журм нь тодорхой бай. За гуравдугаар энийг одоо ингээд хамааралтай бүх талуудын оролцоотойгоор энэ хамаг газрын ашиглалтыг одоо шийдэж явъя гэж байна тийм үү? Стейкхолдерс гэсэн үг тийм үү? За дөрөвдүгээрт болохоор нийгмийн эзэншлийнхаа энэ газрыг тийм тэн дээр ажиллаж байгаа бүх хүмүүс энэ дөрвөн журмаа хүлээсэн байх хэрэгтэй. Хүлээн зөвшөөрсөн байх хэрэгтэй тийм. Консенсус ярьж байна тийм үү? Бүгдээрээ хүлээн зөвшөөрсөн байх хэрэгтэй тийм. За тавдугаар хяналтын механизм байна гэх тийм. Энийг заав. Дотроо бас хэнийг зөвшөөрсөн. Зургаадах нь маргаан гарвал одоо энийг таслах механизм байна тийм. Маргаан арбитраж тийм үү? Маргаан гарвал тасах механизм бас тохирно гэж. За эцэст нь хариуцлагын механизм болгоно. Хэрвээ одоо ингээд нөгөө дүрм журмаа зөрчих юм бол хариуцлагын механизм болгоно гэж. За ингээд энэ 7 зарч энэ ч одоо энэ Остромгой хийсэн энэ дүгнэлт бол маш их олон жилийн судалгаа хөдөлмөрийн үр дүнд аль ч оронд ажиллаж болохоор тийм журмыг гаргасан тэрнийхэн төлөө Нобелийн шагналт өгсөн том ажил шүү дээ. Тэгэхээр бид одоо ингээд бусад оронд юу хийсэн бэ гэдгийг Англи, Америк дээр яриад шүү дээ. Энэ хүн яг Америк дэлхийд даяар ярьсан байна. Тэгээ энэ дотроос монголчууд хийж чадахгүй юм нь юу вэ? Байхгүй. Юу болохгүй? Ерөөсөө байхгүй. Ер нь нэг л юм байгаа. Тэр нь бол төрөл одоо бодлогол тодорхой олмоор байна. Төр одоо энэ нийтийн өмчийн бэлчээрийг одоо яаж ашиглах ёстой юм бэ малчид. Тэр бодлогоо хуулиар тодорхой болгомоор байна. За энэ яагаад тодорхой болохгүй байгаа юм?
Би одоо энэ айгүй олон 25 жил одоо бэлчээрийн хуулийн төсөл 25 жил одоо хэдэн ч удаа гэлээ их хурл өргөн баригдаад. Одоо хүртэл ерөөсөө батлагдаагүй баг хэлцэгтэйчгүй. Тэр санаа нь яагаад тэгж байгаа юм бол? Янз бүрийн шалтгаан байгаа. Ер нь ингээд малчтаас өөрөөс нь сонсохоор ер нь бол энэ уул уурхаач гэдэг юм манай бэлчээрийн газраас одоо янз бүрийн зориултыг ашиглаж байгаа учраас одоо бид нарыг одоо бэлчээрийн энэ дуламжлалт эрхийг одоо төслийн зөвшөөрөхгүй байна гэж малчид гомдолтой. Нөгөө талаасаа бол зарим эрдэмтэд болохоор энэ манай нүүдлийн мал аж ахуйг маш болгоомжтой энэ хууль эрхцэн орчин тэр саяны Виктори яриад байгаа тэр одоо зохицуулалт тэр нүүдэл суудлын эдрийн зохицуулахгүй бол болохгүй. Харин тэгээ одоо харин 25 жил болоход бэлчээрийн маань 65% бүр байхгүй болоо. Болгоомжлохыг хязгаар байна гэдгийг цаг хугацаа харуулсан. 25 жил болж байгаа. Тэгээд нөгөө талаас одоо ингээд манай энэ их хурл чинь 4 жилийн хугацаатай. Тэгээд хууль ингээд танилцуулаа явж итэл эхний жил ерөнхийдөө өнгөрчдөг. Одоо энэ хуулийн хурлын гишүүд ойлгуулна гэдэргээд. За хоёр дахь жилдээ уг нь бол ингээд хилцээд батлаад явна гэдэг житэл нөгөө дараагийн сонгуул болоод нөгөө их хурлын гишүүдийн чинь анхаарал өөр зүгээр сандраад. Гүү хоёр дахь жил болмогс нөгөө төр засгаас байдаг шүү. Ойлгодог. Дараа нь өөр их хурлын гишүүн болох гал. Одоо дунджаар 15 сар юм 18 сар байгаа юм л да. Тэгээ хоёр дахь жилдээ их хурлын гишүүд бол яаж сайд болох бодоод эхэлж юу бэлчээр өөр ямар шалтгаан байна. Би юу хэлэх гээд юм гэхээр иргэдээс өсөхгүй байгаа юм байна уу эсвэл байхгүй малчид одоо бид нар сая бас ингээд энэ бэлчээрийн хуулийн төслийг одоо бэлтгэжээд малчтаас бүр бүсчлээд хэд аймагуудаас судалгаа авч байгаа малчид энэ бэлчээрийн хуулийг гаргаж өгөөч ээ. Тэр байтугар хураамж хүртэлтүүлээ гэж. Хураамж төлдөг байсан. Бид нар одоо энэ байгалийн бэлчээрийн нөөц өнгөө ашиглаж болохгүй байна. Энэ бэлчээр чи алга болж байгаа учраас одоо яах вэ? Тий одоо ер нь л тий. За тун чухал асуудал ярьлаа. Би энэ таны анх удаага ийм бичсэн эмэгтэй ийм би бүр их баярлсан. Тэгээ ашгүй та миний урилгыг хүлээж аваад нөө нэвтрүүлэгт орлоо. Энэ анхных нь биш гэж бодож байна. Сүүлийнх нь биш гэж бодож байна. Яванда тийм тодорхой аймаг хот орон нутгийн жишээн дээр багийн жишээн дээр ярих боломж олдох байхаа гэж найдаж байна. Тэгээ танд одоо ийм одоо үнэхээр төрсөн нутгаа зөвхөн өөрийнхөө улс аймгийн төс сум гэхгүйгээр Монгол улс даяараа энэ олон жил тасралтгүй ажиллаад энэ мэдлэгийг түгээж хичээж яваа ийм сайхан эмэгтэй байна. Тань үнэхээр талархаж байна. Баярлалаа. Баярлалаа. Өрсөнд баярлалаа. Тэгээ өнөөдөр манай нэвтрүүлгээр аж ахуйн бэлчээрийн ашиглалтын тухай их чухал судалгаа хийсэн Tseelei-гийн Enkh-Amgalan гэж доктор Эрдэнэтэн бүсгүй оролцлоо. Их баярлалаа.